Энийг бичин за юу. Гэхдээ энийг бичээд бүр. Йоо, хичээл эхэллээ ёо ёо ёо. За тийм ээ. Тэгээ 2 хоног амарсан байна. Даалгавраас үгүй шүү дээ ёо. Харин тийм ээ, агарга юм чи. Одоо ногоо. Хормой хот чи ирэх чи цаашаа явах нь вэ? Миний охин мөөгийн харуулдаг нааш. Хач. Хач. Нэг чи. Аа, за. Бичлэг хийж гэдэг гурван арын одоо бичлэг хийх нь эсэглээс юм аа. Одоо тэрийг тэгээд таньчих штэ айгуул. Баха энэ тэрийг тавиад. Танихгүй юу? Таньдаггүй юу? Гай өөр утсан дээр хийж байгаа болохоор. Стер мистер хийж тийм билээ штэ. Манай тэгсэн нэг надаа чи TikTok ч гэнэ баахан ингэж би цаахаар бараг шалтан шалгуул гэрээ нөгөө тийм юм муутай гэрээ зэвлээ яваад байсан. Багцсан мэлээ гэж. TikTok гэж байна. Тэгээ 30 30 намайг оруулаад гаргачихсан билээ гэж. Тэр яадсан. Тэр явсан чинь. Одоо болохоор юу яхаа яхаа Өмнөх өдөр нэр таачихсан гэдэг. Тэгээд та нар ч эднэр дамжигч манлайч би таван гар мөн шиг. Тэгээд түрүү дэлгүүрээс явсан. Тэгсэн чинь анхаарч тэгсэн таван гар суугаад гээд. Та яваа гэсэн үг тэгсэн чинь. Дамжигч та хурцаагаад гарсан. Анхаарч би л хамаг мөнгө алдсан гэдэг тэгээд хэлсэн шүү дээ. Тэгээд тэгээд ганцаараа хэрэгцээ болохоор тэгсэн юм явъя явъя гээд тэгээд яацаа явцаа гэдэг хэллээ. You better not the snowman За. all around the house. I can't see anymore. Come out the door. I'm in the sea. Come on, everybody. But we not. I wish you were with me now. Тоглох гол шиг байсан анхаарч. I'm gonna be the snowman. Дамжигч бурдаас Get away or not. Okay. Bye. Зүгээр очиод өөр доороо гараад ирлээ гэдэг ямар сайн бэ. Эхлээд би хожсон л доо. Ямар ч өгөөд байгаа хожоо гараад тэдэнд хөрөгтэй болсон. Тэгээ дараагийн тэрийгээ тавиад дуудсан уу? Харин тэрийгээ тавьж дуугаа дараагийнх дээр нь тэрийгээ тавьж дуугаа тэрний Өөрөөсөө гаргасан уу? тэрний дараагийнх дээр дахиад тавьж дуугаа тэрний дараагийнх Not possible. You can Боолтных дээр анхаарч ерөөсөө гараагүй байхгүй юу?